хамтрагч зөв үндэсний дарахлаа зөв Монгол брэнд. Лавэг юм бүлэг. За бүлэг. Unboxing явсан. Цагаан сар гэхэд харин бүр амар том том бэлгэнүүд байгаа юм шүү. Цагаан сарын бэлгэнүүд ч ер нь жоохон бэлэг өгдөг гэсэн хүмүүс. Гэхдээ л тэр цагаан сард би дуртай. Гэхдээ тэр нөгөө хүмүүс бэлэг нь ингээд жоохон дими мими гэд яриад байдаг. Гэхдээ л би л ав тэр бэлэг өгөлцөж авалцах яг тэр моментэнд нь би л ав дуртай. Яг юу өөх бол аа гээд хүлээгээ суух аяг гоё байдаг. Нилийн хүнд юм байна да. Йоо. Яа. Орхоч. Яна. Умбахч тий. Уу. Ингиж мингиж ухаж ухаад. Бүр хорцсон тий. Өчөөс гар ингиж гарч ирэв. Би нэг юм юм байна. Аа, that's it. Суу бүтээх тоо. Зүү арц. Суу. Уух хэвээр. Хэвээр. Чи чигэн хөөс өйддөг юм. Тэмээ. Үндэсний дарахлаа гэж шүү, тий. Тэгээ манайхан ийм хийж байгаа нь үнэхээр гоё байна тий. Тэгэхээр ом би энийг охинтой аягах явуулдаггүй. Ер нь гадаад амьдардаг хүмүүс ер нь тэнийг аягах тийм захиалж авдаг юм байна лээ. Манай гадаад амьдарч байгаа Монгол. За дүүдээ явуулъя. Тий. Ийм ямар том. Тэгээд Помена. Ямар том юм бэ? Ойч амьд хүн юм байна. Оо нэг гараараа дэлхэх юм байна. Тий. Заавал ингэ дотор нь орж авдаг юм шиг. Тий. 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 Яруулгүй. Яруулгүй. Манай охтууд энэ ягаанд нь хамгийн юу ихтэй гэж дор ягаан болохоор тэгсэн. Ам дээрс нь аарсны үрл аарсны үрл гэж. Нэг гар маргач. Харин тэгээ. За огч чи бидний өөрөө дан сас сото орж ирэхгүй яа зүгээр.